Эртэд үгэн дахир сэлмийг үчээр дэлхийн дайдыг момлон хэмжсэн Монгол удамын хүч ирх баатрууд удам залгах Монгол үрс үрд хоршдон гүрэн хоол үглэн дуулахын гайхан шиг үрд хожид сонсогдоогүй райм энэ бүгдийг эрэлхэг Монгол хөвгүүдэд уламжлуулан үлдээхээр энэ Монголдоо бид төрсөн дижитал 5 нас хүрлээ. Энэ өдрөөс 8 жилийн өмнө Монголд хип-хоп хөгжмийн хүмүүс хэрхэн үлдэж авч ирсэн бэ? Анхан хүмүүс төрсөн сэтгэл. Энэ бол дуу биш хөгжмтэй шүлэг хараал юу дуусаж байна гэж шүүмжилсэн. Энэ усал биеэ дан хөгжих явцдаа холон эсэргүүцэлтэй тулгарч сайнаар муугаар хөдөлж байсан. Энэ бүхнийг өөрсдийн зүрх зориг сэтгэл оюун ухаанаараа дулангалж идүүгээ та бүхнийг байлдан дагуулж өмнө нь жинхэнэ хайр тусад амьдралын бараан бодит байдлыг уран бүтээлээрээ монголчууд та бүхэнд хүргэж байгаа. Дижитал хамтлаг 1825 өдрийн фэн та бүхэнтэйг хамт өнгөрөөжээ. Монголын хип-хоп хөгжмийн хөгжил үнтэйх хөв нэмэр оруулсан Батбаяр Эрдэнэ Билэг Мөнх Бат Мөнх Баяр Халиун Батуулд Баяр Эдгээр 7 долоо дижитал нэрэн дор нэгдэн 5 жилийн түүх ард орхон хийсэн бүтээсэн зүйлээ та бүхний өмнө өргөн барьж байна. Одоо хип-хоп гэхээр л битрийг одоо фонограмма тавиад өглөөл дуулдаг гэж ойлгодог. Үгүй. А бид нар одоо амьд тоглолт хийж байна. Ер нь хоочдоо байнга амьд тоглолт хийн. Гадаадын одоо Америкийн хип-хопуудыг харахад бүгд л дандаа тоглолтууд нь амьд амьдаар дуулж байдаг. Одоо Монгол тийм боломж одоо үнэхээр бүрдэж байгаа. Өнөөдөр бид нар хүүхдүүдэд аль болох зөв талаас нь юмыг ойлгож мэдрүүлж хип-хоп гэд урлаг гэдэг маань ийм байдığım аа. Монголд өнөөдөр ямар төвшөндөө явж байгааг гэдэг ойлгуулахын төлөө манай дэжтэй хамтлаг явж байгаа. Хамгийн анх Аранжировч гэдэг юм аа. Би яг сайн хэлж мэдэхгүй. Тэгээд гадаад нэг аяа аваал ч юм уу те. Ингээл өөрөө бас нэг гитаар дээр ч юм уу нэг цолгоо морь нэг юм зохиочол Аран цаах дээр очиж гүгэ очдөг байлаа. Бараг жоохон хүүхдүүд байсан да одоо жоохон мэдэр чинь бас жоох шүү дээ. 23 4-т байна уу да. За тэр үед бол 18 настай хүүхдүүд хэвээ алигаал мэдэхгүй хуржээл за яаж хийх үү гээл. Тэгэл нэг над нэг солгоо мөрөө юм аялж өгөөл. Тэгэл тэрийн нэвийн болж нэг эвлүүлж бичих гэж бас нэг бөөл юм болж байгаа. Сайн мэцхэн үү залуучууд аа. Дижитал хамтлагийн байгуулсанаас хойш 5 жилийн өмнө баяр болж байгаа төлөв баяртай байна. Ингээд дижитал хамтлагийнханда 5 жилийн төрсөн өдрийн баярын мэнд төргий. Жанх миний хамгийн сайн санддаг юм хөрнөө цоглог студийн нэг нэвтрүүлгээр бид нар бичлэгэнд ороод тэгэхэд чинь хойно бүжиг тоглолтноо бүжиглж исэн хүүхдүүдтэйгээ Лас Вегас гээд одоо төв бүдэг одоо нөө өргөө дээр бид нар чинь бэлтгэлээ хийдэг байсан.
Бид чинь тэд нартайгаа л зүгээр хөө өдөр чинь шинэ ноцтолтой бол ингээд байж яддаг байхад цогцлог студийнхан ингээд тоглолтын зориулаад нэвтрүүлэг хийлтэн гээд орж ирэл хэдүүлээ сандаршгүй байлстай. Эхэл их баяртай л байсан юм аа ямар ч гэсэн ингээд доктор зүгээр ингээдсэй гээл. Тэгэл гандан манданд очиж такта макта нэг нь пир гээл үргэнгүүт аа тактаны цанаас гарч ирж ирээд тэгэл ингээд бараг л тэр чинь бол зүгээр дууны зураг л авчихад ирсэн бараг клипний дайтай юм өөрсдөө сэтгэцэн л үзгээд байгаа чинь. Тэгэл дижитал хамтлагийнхаа 5 жилийн ой баярын мэндийг хүргье. Ингээ дижитал хамтлагийнхаа 5 жилийн баярын мэндийг камертай хамсгаас өргөж байна. Стартер уулаг гарч ирэхэд хазгар төмөр гэдэг дуучин чиний минь хар сэтгэлийн зүгээр дуулж ирсэн. Тэр үед тийм дуу дуулахыг хүмүүс хүлээж авдаг байл. Тэр хүн дууснараа Монголын мянган мянган дуучдыг бий болгосон. Тэгвэл яг тэр одоо Монголын рок попын хөгжлийн яг эхний алтан үед нь би болсон, түүхэн бичлэгдсэн. Маш олон залуучуудыг араасаа дагуулсан. Тим хамтлаг нэг үл дижитал. Хоёрдог дижитал би Тэнгэрлэг урлагийн нэвтрүүлэгт хамтарч шиж юмш маш инэрэнгүй хамтлаг. Маш хүнлэг. Манай баапрод одоо харахад бараан цараг тэмцлээс сэтгэл хөдлөлийн гэж бид нар шалдаг. Маш бүлээн. Бүлээн гэдэг нь би юугаар мэдхүүл дижитал энэ төр хүү тэр хүүгийн хувьд яа тэднийг үргэж дуулуулад авч явж байгаа ч гэдэг юм уу. Өөр байж байгаа нь хүмүүс. Байж байгаа нь хүнлэг мөртлөгөө хийж байгаа урлаг нь хүн төрлөختний тэмцлийн тухай байна гэвэл энэ урлаг болдог. Хүний хүнлэг хэвээр байдаг, маш ухаалаг байж чаддаг. А тэгсэн мөртлөгөө тэмцэж байгаа урлаг нь тэрнээс өндөр байх. Тэгвэл сайн урлаг болдог. Тэмцэл дижитал бол үнэхээр Монголын рок поп ертөнцид маш том орон зайтай байна байх ч болно. Би яруу наригч аа гэдэг юм уу? Цаг хугацааг үнэлтгийн хувьд гэдэг юм уу? Залуустай ойрхон байдаг юм бол үнийг баттай хэлж чадна. Тэр хүмүүс баяр хүргэе. Сайн сайхан өгсөн гэрэн. Үнэхээр дижитал.
хизээ итгэж хамтлаг дүүжгэлдэг гэж байгаад манай хоёрын хамтлаг нэгдээд Токо маань бидний бүжгийг тавьдаг ерөнхий менежер хэрэг тийм хүү тгийж ажилладаг байсан. Тгийж явж байгаа л манай хамтлаг чинь хоёр тараал Айс 99 оноос хоан Айс Топ биш. Дуудлаг хамтлаг болж тараал бид нар хоёр бүжгэлдэг байсан. Дижитал хамтлагийнхаа найз нартай бид нар одоо баг нийтдээ жоохон байгаас анхуулаад одоо өдний үрдлээ бид нар найз явлаа. Энэ хугацаанд яг найз гэж юу гэдгийг зов зүдрэх цагт бидний хайж гээгээгүй яг л хамтдаа найзуд байсан. Тэгээ тийм болохоор яг жинхэнэ найзуд гэдэг утгыг бол манай хоёр хамт яг харуулж чадчихсан маань. За ингээд дижиталынхаа 5 жилийн өмнө баярын мэндийг та бүхэндээ хүргье. Дижитал чамда энэ тоглолтын хамгийн том онцлог нь хипхопын бүх бодлын оролцсон анхудаа бүгдийн хэлж бүтээсэн өөрөөр амьдарцгаа дуу тайзан дээрээ санхудаа цөөрэцэн. Мөн тоглолтын үеэр хипхоп болгоны тэргүүн дижитал хамтлагийн ахлагч Баврыг Монголын ардсан социалист оюутны холбооны шилдэг залуу медалаар, тоглолтын хамтран зохион байгуулагч дуучин продюсер Инкоэрийг алтан од медалаар шагнасан. Дижитал хамтлаг тарин Дашка студиэс компакт дискний мастерингийн гүнгүй илгэх хэрэг, Cross Animation Studios дараагийн тоглолтын сурчлагыг үлгүй илгэх хэрэгийг олгосон юм аа. 10 дугаар сарын 3 Монголын хипхопын хамгийн том баяр байлаа. 5 нас хүрж байгаа дижиталын залуучуудтай баярын мэнд хүргэе. Уран бүтээлийн улам их амжилтыг хүсэн ерөө. Дижитал 5 нас. Дагаас хойш гэсэн 90 дунууд маань бидний нилээ дэшн рейтингийн өсгөж өгсөн. Тэрнээс бид нэр урамарсаа тэгээд шинэ жил болсан. Бид нар чинь шинэ жил болоход бид нэр очиад эндээс чинь дуулчихъя гэдэг үсэн. Тэгээд чандаагаар гэсэн сууч шинэ жилээр битээгээ нин тин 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 дуурайл дуулуулхаар болол нэг анх удаа ингэ шинэ жилээр завсаа заяа гэж явчихсан. Тэр юмчсэн бид нарт их урам орж ирсэн. Дижиталынхандаа 5 жилийн өмнө баярын мэд хүргэе. Эркомино орж ирснээр чамдаа хамгийн анхны олны танил болсон 11-ийн хамтлалтанд хүрсэн дүүг нь Эрка зохиож байсан. Эркатай би маш их баярлалтын Баавар маань маш ажилласан. Маш уран бүтээл сэтгэлгээтэй. А манай мөөг юм аа. Маш одоо тийм гин цайлган бүжгийн одоо маш их хэвсэлтэй. Манай мөнгөнөө маань маш ухаалаг хүнд сургаалын хүнд бодвол шүү дээ гэж хэлдэг. Манай хааку маань гэх юм бол манай хааку маш төлгөн гүндүүгөө аюу хүлээцтэй. Тийм мустама баби гэх юм бол жоохон байгаа бид бүхний суралцж байгаа цаашаа зөндөө уран бүтээл юм ер нь цаашдаа дижитал хамлхийг баби гэмээр авч байгаа. Яагаад ингэж хэлж байгаа нь бид нар 30 40 төрлөө дуулаад яваад байхгүй бах. Зарим нэг нь продюсер, зарим нэг нь бас уралхтаа хипхоптой холбоотой юм хийв явна.
Амдаа клипний явцтай огцлт явлах юм бол миний одоо нэг арх уудаг хэсэг байгаа арх пи виски энэ даа хэлээд тэгэхэд би яг 5 удаа тийм стаканыг дүүргэж уусан. Би маш их сохцсон. Маш их сохсон. Одоо 2002 онд би дижитал хамтлагийн ахлагч одоо хипхоп холбооны ерөнхийлөгч Бааврыг танилцаад тэгээд Баавр надад нэг санал тавьсан. Манай хамтлагийн клип хийж өгөөч. Тэгээд Бааврыг би ярихдаа маш сайхан зохиолтой тийм дандаа хипхоп хамтлагуу дандаа тийм хүчтэй хүн зүйлээр клип хийдэг. Тэгэхээр хоёулаа зүгээр нэг тийм зөөлөн залуучууд одоо тийм залуучуудын сонирхлыг татгах тийм клип зохиолтой клип хийя гэж яриад тэгээд нэг салсан. Тэрнээс хойш нэг удааг 7 өдрийн дараа Баавар Эрк 2 орж ирээд шууд надад дуу танилцуулсан. Тэр нь одоо бол энэ чамдаа дуу хаа. Тэгээд тэр доороо шууд зохиолоо яриад тэр хоёр гараа хэвчээ. Тэгээд би нэг юм бодооч гэж хэллээ. Ерөөсө 7 өдрийн дараа шууд клипэнд орох гэж. Тэгээд энэ клипэнд ерөөсө маш шуурхан орсон. 7 өдрийн дотор ерөөсө зураг авалт дуусчихсан. Үйл явдалтай клипний хувьд бол энэ бол маш богино хугацаа. Тэгээд юун таалагдтуу гэхээр энэ дижитал хамтлагийнх маш шуурхай ажиллаж. Ерөөсө өнөөдөр ярьсан бол маргааш нь шууд ажилд ордог тийм. Ерөөсө янз бүрийн тийм хүндрэл одоо бэрхшээл өдрөөс ерөөсө айдгүй. Тэгээд ерөөсө шууд юмаа эхлэе гэж хэлсэн бол яг тэр цагтаа эхэлдэг. Тэгээд зурганд явахад маш дуулууртай. Ямар хэсэгт яа тоглох уу гэхээр ерөөсө шууд хүний хэлснээр шууд ойлгодог. Тэрүүгээрээ шууд ер нь энэ клип залуучуудад маш сайн хүрсэн гэж би боддог. Тэгээд дижиталын тухай бид нар бол байнгын холбоотой байдаг. Бид нар бүр хар багасаа найзууд. Бидрийн баг нас ч гэсэн дижиталынхантай, айлтоогийнхантай холбоотой, дурсамжууд нь бүгд холбоотой байдаг. Тэгээд дижиталынхаа тухай бас нэг холбоотой байсан нэг түүх, үүх түүх гэж яриад одоо сүүлийн үед гарсан нэг аавын тухай байдаг шүү дээ. Аавасанаваар гэдэг. Энэ дүүг чинь одоо бид нар бага байхдаа бүр манай батаки чинь гитарн дээр оруулдуулсан тийм. Ундраа зовсон дээр тэгээл бөөнөр тагтлын дуулал. Тагтлын дуулал анх туу тэгэл битчихсэн. Тэгээд одоо ийм гоё хөл бийтээр нэгэл амдуудаар гоё дуулсан нь бид нар бас маш их баяртай байна. Тэгээд дижиталын дээр бас цааш цааш нь уран бүтээлийн өндөр амжилт. За ингээд тавнаас хүрж байгаа дижитал хамтгийнхэн да. Баярын минь хүргэе. Нэг юу эс юм аа. Хэдүүлээ тоглолт хий гэж яриад. Бид нар шинэ ерөөсө тэр Paradox Studio дээр ерөөсө амьдэрцгаагаад. Тэндээс ерөөсө гардаг нь гэхээр хоолонд орох биш нэг гарна. Дэлгүүр орох биш нэг гарна. Бус тууд үйдэл ерөөсө тэнд дуугаа очил. Нэг нь пүлтний хаан суугаад нөгөөт нь очиж хоолоо очилэл. Нөгөөт нь ирж пүлтний хаан суугаад нөгөөт нь бичээл. Өөрсдөө бичээл, өөрсдөө ингээл тэгээд батчаа гэдэг ах байдаг гэсэн. Батчаа ах маань бас бид нарт яг тэр студийн юм нийцэн. Тэгээд батчаа ах маань бас бид нар өөрсдийнхөө өөрийнхөө чадлын ярээр бас туслах нь. 5 жилийн өмнө баярын мэнд хүргэе. Тэгээд 2000 оноос одоо өнөөдрийг хүртэл бид нэр одоо хамтарч одоо уран бүтээл хийж байгаа. Тэгээ одоо утаггүй шинэ уран бүтээлд орох байх. Тэгээд дижитал хамтлагийн ах нь одоо бус хамтлагаасаа бас нэг ядгарх юмтай юу вэ гэхлээр эдний хамтлагийн одоо Эрка бол их гоё дуулдаг. Бус хамтлагаасаа бол Эрка нь арай илүү одоо тэр гоцолж дуулах талаас арай илүү юмш санагддаг юм байна. Өөр стил бол хипхоп, R&B стилээр одоо голчилж дуугаад дуулдаг. Би ч бас тэрэнд нэг дуртай. Тэгээд бидний хоорондоо нэг нэгийнхээ санааг амархан ойлголцдог учраас амжилт хийхэд бол нэг хүндрэл гардаг. Нэг нэгнтэйгээ шууд яриад тохиол ингэж хийвэл яасан ингэ л тохиол хийдэг. Нэмж хэлэхэд бол ямар ч хулгай бол хинд хулгай одоо
дуу мөг бол энэ дээр бид манай дижитал хамтлаг юм бол хийж болгаж дуу хийж байгаагүй. Орлогын төлөө биш бас тий. Хандвийн тоглолт дээр маш их хийдэг. Хандвийн одоо хандвийн тоглолт хаана болж байна? Хаанаас санал ирсэн бүх газар бид нар очиж тоглохыг маш их хэрэглэдэг. Жишээлбэл бид нар зүүн хараад тоглож байсан. Зүүн хараагийн чанг тэглэмтэй хорхон ингээд тоглож байлаа. Маш тийм юм хүлээж авдаг. Уран бүтээл дуу гэдэг чинь яагаад тэр хүмүүсүүд ингэж сэтгэлийн дэм өгдөг вэ гэвэл тэр хүмүүс зарим өөлөх нэг нүүлж байлаа. Зарим гайх нэг гайхч байлаа. Зарим бидэрт бүр бахархаа бидрэг тэмрээд үнсчээс нэг юм байсан. Бизнес захынлоо тоглолт орчоо шааша нутгийн хүмүүс бизнесийг дагуулж анд явсан. Тэгээд тэгэхэд бас хөвгчлөлтэй явдалцсан зэрэг тохиоллоо. Надад бол тэр айхтар боо шийдэм нь бол ерөөсөө тохирохгүй юм байлаа. Би нэг манай нэг тоогоо гэдэг нэг хавсан. Тэр надад нэг боо ойруулаад айхтар клавер гэдэг боог нь ойруулаад нэг илээ буудвал онд бай. Дараад нэг херс буудчаа шарахтуулчаад за мөгий чи нэг энийг оноодох гэхэл нэг 100 метрийн зайнаас буудсан ч онохгүй. Тэгэл баахан гараад байхын гар голдны ойнгонд ороод үлдчихсэн да. Дижитал хамтлагын да 5 жилийн өмнө баярын мэдээ. Дижитал. Энэ хүүхдүүд мань хүн чанартай, хүнлэг, сайхан сэтгэлтэй гэдэг ганцхан зүйлээр л илэрхийлээ. Эд юу хийгээд яаж явдаг, юуны төлөө явж ирсэн гэдэг нь ганцхан юмар хэлээ л та. Энэ бол одоо салшгүй болгоо. Энд одоо ийм байна. Бидний мэдэх ан гэсэн ийм Монголын энэ хип хоп албанаас охин байгуулсан энэ сайхан шоу байсан. Энэ шоун дээр одоо энэ шоу одоо ямар зоригтой явсан гэхээр ганцхан энэ андынхаа төлөө. Тийм ээ. Энэ андынхаа төлөө энэ хип хопын одод маань нэгдэж нэгдсэн юм тоглолт хийжсэн. А энийг бол дижитал хамтлагын маань зохион байгуулж ирсэн. А энүүгээр бол юу хэлэх гэж байна гэтэр дижиталын бол бас нөхтөхийн төлөө яаж явдсан бэ? Ер нь бол энэ хип хоп гэдэг юм урсгал дөрөнгө ямар их ач холбогдол өгсөн бэ гэдэг бол энэ ганцхан зүйлээс хэлээ л да. Дүнэл тавж хэлж яана л да. Дижитал хамтлагын 5 жил тохиолдуулаад биднес хамтлагаараа энэ сайхан шивээс хийлгэж байна. Энэ хөл шивээс биднес Матрикс салоны шивээс Монголын номер 1 шивээс мандгаа дээрээ шивүүлж байна. Шивээс нийтлэл дээр бол мэрэгжлийн төвшөнд шивж байгаа болохоор өвдөлт их багтай. Гэхдээ бас арьсруу цоол зурж байгаа юм мэдээс бичгэ бичгэ өвдөлт байна. Тэгээ ямарсан одоо ингээд үргэлжлээ явж байна. Одоо ингэсээ дуусах ба. Тэг анх тайсан дээр гарч яхад айгу сандарч ийсэн ингээл хаак байхад нэр хажууд ирчихэл чи яг ингэж хөдлөхыг одоо өөрөө гад хөдлөл тэгэл би сандраад нэг зүрх амир хурдан урдан тэгэл
Тэгэл дуулаад дуусчихсан сэтгэл санаа аваад байхгүй болсон. Тэгэл анх дуулж явах чинь ингээд яг тэр өдрийнх нь тоглолт нь болохгүй. Ямар шоу үлээ 2000-аад нэг баг нас яг баг нас дөнгөж гарцсан нэг 2-3 л хүнжсэн баг. Тэгэл дуулах гал амир сандрал зоо чи өнөөдөр одоо дуулна. Чи одоо тайсан дээр чамаа гаргана. Тэгэл нэг банда банда зүгэл хаах байх наад нэг яг топ тен дээр нэг тойлтой газар зогсоосо чи одоо гүжгэл гэл. Тэгэл би үтгэлж чадахгүй. Тэгэд надад хөдөлгөөн зааж өгчсэн. Янц янц гой гой хөдөлгөөн зааж өгөл. За чи яг ингээ бүжиглээрээ чөлөөтэй сэх голн сандарчлахгүй шүү. За яав тэгэл би за. Тэгэл анх баг насыг дуулал. Кобе айстафын богих хэрэгтэй дуулсан. Тэгэл дараагийн зөндөө олон тоглолтод орол. Тэгэл ер нь би тоглолтод орохоор яагаад ч мэдэхгүй нэг сандраад байт юм. Тэгэл яг тайсан дээр гарах юм бол зүгээр сандрахгүй. Яг тоглолт болохгүй яг тайсан дээрээс гарах гал ингэн гол сандраад салганаа заримдаа сүнс сүн болно. За ингээд дижитал хамтлагтлаа 5 жилийн баярын мэндэр бий. За юуны өмнө би энэ дижитал хамтлагийнхан маань одоо маш их хөдөлмөрч уран бүтээлч одоо тийм сэргэлэн цовоо юм хийж бүтээе гэсэн ирмэлзэлтэй маш их шижгэнсэн пижгэнсэн залуучууд над санагддаг юм аа. Миний хувьд бол сайшаах мөн шүүмжлэх юмнууд бол зөндөл гардаг байсан л да. Тэгтээ бол юм хийж байгаа хүн заавал хүнээр шүүмжлүүлж дандаа хүнд загнуулж явдаг болохоор би эднэрийг бол загнах нь бол хайцсангүй их байдаг юм болов уу гэж дотроо боддөг юм уу. Дижиталын хүмүүстэй би бас нэг хэсэг хугацаанд цуг ажиллаж байсан. Энэ ажиллаж байхад бол маш их эднэрийн хөгжмийн мэдрэмжтэй мөн цэх авиастай гэдэг юм уу бол гаргаж ирсэн. Энэ нь бол энэ дижитал хамтлагт бол бас их нөлөөсөн баха гэж боддөг. Энэ дижитал хамтлаг дотор чи одоо манай хип хопын том ерөнхийлөгч маань өөрөө байдаг учраас мөн бас ерөнхийлөгчийн бас нэг тийм амбиц одоо энэ дээшээ гарахд бас их нөлөөсөн болов уу гэж бас их бодож байна. Одоо тийм ерөнхийлөгч бас их хор найр үсэн байж болох юм гэсэн тийм үндслэлийг бол рок поп холбооны шинжээчд одоо их шинжиж дүгнэлсэн байгаа. Тэгээд дижитал бол за бол магтах юм нь зөндөө амуулах юм бол миний хувьд бол маш баг явдаг. Тэгээд энэ өнгөтөдтэй мөн цааш нь маш их юм хийгээрээ. Одоо энэ 2-3 CD гаргачаад бити маяглаа дагараа гэж хэлээ да. Дижитал гэдэг итгээд их юм да бас их сонир нэртэй яг орчин цагийн техник бидний амьдарч байгаа орчин бүх юм шилжиж байгаа энэ бүхнийг илэрхийлсэн нэртэй хандлаг өнөөдөр 5 жил болж байна. Дижитал хандлаг за яг энэ хандлагын манай Монголын хипхоп ертөнцид орсон хүн нэмдэг хүлээд орших юм аа. Ягаад гэвэл энэ хандлагын ахлагч Монголын хипхоп холбоог үүсгэн байгуулж санаачилж одоо болтол хипхоп холбооны ерөнхийлөгчээр ажилладаг Батбаяргийн залуу байдаг. Хипхоп холбооны санаачилсан хамгийн анхны том арга хэмжээ 2001 оны 12-р сард шинжлэлийн өмнөх улсын циркэд болж ирснийг санаж байна. Монголын хипхопчид анх удаага өөрсдөө шагнал өгөх, нэг-нэг шагнах, тодорхойлох үзэгчдтэйгээ энэ баяр ёслолын ажиллагаагаа тэмдэглэх эрхтэй болжээ гэдгийг харуулсан юм. Арга хэмжээ болж ирсэн. Үүнээс хойш их олон зүйл өөрчлөгдсөн байна. Дижитал хамтлаг өөрийн дуунууд за яг дуунуудаараа бас манад хипхоп их өргөмж өнгө нэмсэн гэдгийг би хэлсэн. Жишээлхэд одоо хакугийн өөрөөр төр хоолойны өнгөч байдаг юм уу. За жишээлхэд R&B стилд оруулдаг их ихлж байдаг юм уу. Энэ бүгд нь бол одоо манай хипхопт бас нэг өнгө нэмсэн гэж хэлэхэд болно. Өнгө нэмсэн чи дээрэс нь дижиталын цомгууд байна. Ямар ч байсан өнөөдөртөө гаргасан цомог хийсэн тоглолт
бүхий өргөнд хамгийн сүүлд болсон тоглолтыг би сар уучлаарай Улаанбаатар Палас болсон тоглолтыг сонж байна. Тэнд л цугласан залуучууд тэдний одоо авсан кайф авна гэж ярьдаг тийм үү? Тэр бүхнийг бол өнөр илэрхийлэхээр авах юм аа. За ингээд дижитал хамтлаг маань бас хийд энтертайнментаас анаачлаад 8 жилийнхээ гоор анхны хип хоп эвэрц өгсөн. Энэ шагналд өгөхөд бид дижитал хамтлаг хамгийн шилдэг дуутай хамгийн аялуулах дуутай гэж шагналсан юм. Ягаад гэвэл за 2-3 дуу би нэрийн нэлээр яг таалаг бүгдийг мэдчихвэн. За жишээлхи чамлаа гэж хэлж болох юм да. Ардын дуу шиг гэж ярьдаг хүн болгон дуулдаг. 8 настайгаас 80 настайгаа хүртэл сонсдог дуулдаг ийм дуу болж чадсан. Ийм дуунуудыг бүтээдэг энэ залуучууд юм байна. Тэгээд энэ хамтлаг маань 5 жил болж байна. 5 жилийн өмнө төр Монголын үндэсний телевизийн хамт олон юмнаас мөн хит энтертайнментийн хамт олон юмнаас та бүхэнтэй хамтарч ажиллахад маш сайхан байдаг шүү. Улам цаашаа хий хийж үтгээрэй гэсэн ярилгыг төвшүүлж байна. Дижитал хамтлагийн залуучуудаа хоолойн уянгалаг уран бүтээлийн ундарга нь ариун байх болтугай гэж 5 жилийн ойгийн тохиолдуулан хашин урлагийн уран бүтээлч хамт олонхийн өмнөөс хүсэн ирээж байна. Өглөө болгон нарны сайхныг харж өдөр болгон хүний сайнтай учирч явах болтугай. Яг одоо таны өмнө бидний ертөнцийн нээлттэй байна. Бидний дуусан дуу, бидсэн шүлэг сэтгэлээс нь урсан гарах их шиг аялгау бүхэн танд ухаарал бодрол, баяр баясал эсвэл жаргал дүүрэн дурсамжуудыг бэлгэлсэн бол тийм ээ. Энэ бидний чадан ядан хийсэн зүйл юм утгаар шинэ. Ойлх үед чинь аргад онхон дуулы, унтах нойронд чинь бүгэлийнхэн дуулы, алдаж өндөж явахад чинь ахны ёсоор зэмлээ. Амьрхан зэрэгч нь гэнэ андын сэтгэлээ хайсан. Зочин хүйтэй, богын сэнсэжтэй тэгээрээ. Байсэж догдох бүртэй дуутай минь хамтын эмсэглээрээ. Дуусан дуумын дуусахгүй ишгэсээр л байх болно.